Монгол улсын засгийн газраас 2010 оны 6 дугаар сард шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны зорилт хөтөлбөрийг батлан гаргасан билээ. Энэ хүрээнд хэрэгжих 100 мянган айлын орон сууц дэд хөтөлбөрийн хэрэгжилтийн явцын талаар Замтээвэр барилга хот байгуулалтын яамны сургалт судалгаа хөрөнгө оруулалт барилга захиалагчийн албаны дараас мэдээлэл авсан юм а. Эхний ээлжийн чөлөөлөлтийг хийж Улаанбаатар хотод энэ ондоо багтаан барилгын ажлыг эхлүүлэх юм байна. Ер нь бол нийт барилгын 75 мянган Улаанбаатар хотод баригдах юм а. Засгийн газраас санхүүжилтийг шийдвэрлэж гисэн иргэдийн хариултыг нь ирсээр байгаа шинээр ашиглалтанд орох 100 мянган айлын орон сууцны метр квадрат нь хэдэн төгрөг байх вэ гэдэг тухайд юун төрөнд 650 мянган төгрөг байна гэж ойлгосон бол ташаа ойлголт шүү гэдгийг тэрээр дуулахыг хүсэж байлаа. Өнөөдрийн нөхцөлд зах зээл дээр зарагдаж байгаа бараа материалын үн, ажиллах хүчний цалин хөлс зэргийг харьцуулж судалгаа хийж үзэхэд метр квадрат нь дээр хүнээр үнэлэгдэж гарах боломж байхгүй байна. Хэрвээ засгийн газраас босго хүн тогтоолоо гэхэд барилгын чанарын асуудал бүр доод түвшинд ортлоо буурах сөрөг талтай учраас ийхүү урьдчилсан сэргийлэх арга хэмжээ авч байгаа юм. Эхний ээлжинд 800 тэрбумын бонд гаргаж хөгжлийн банкар дамжуулаад барилгын ажлыг хөрөнгөөр хангах нөхцөлийг бүрдүүлээд байна. Харин улсын хэмжээнд 1500 барилгын компани бүртгэлтэй байдаг ч идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нь 500 аж ахуй нэгж байна. Тэдэндээ хэрхэн хамтарч ажиллах талаараа салбарын яам нь яг одоо бодлого боловсруулад ажиллаж байгаамаа.